Сайн байна уу? Тавтай морил иш бүх төсөлтэй эмнэлэг. Нэмэлт хоолондоо хэдэн сартад орсон бэ? Анх 10 жилийн өмнө буюу 2014 онд энэ хүүхдийн өсөлтийн клиник гээд яг Азийн орнууд, тэр дундаа Япон, Солонгост өндөр хөгжсөн салбар шүү дээ. Өсөлтийн клиникийг ингээд байгуулж байхад бас иргэдийн дунд ойлголт их төдийлөн байдаггүй. Тэр битгий хэл одоо эмч мэргэжилтэн эрүүл мэндийн салбар дотроо бас энэ төрлийн ойлголт их бага байсан үе. Өсөлтийн клиник гэхээр энэ чинь юу хийдэг эмнэлэг гэсэн үг юм те? Өсөлт чинь өөрөө өвчин юм уу? Өсөлтийг эмчилэх юм уу? Энэ тэр гэж ингэж ярьдаг байсан бол одоо бол их иргэдийн дунд эрүүл мэндийн салбартаа их ойлголт өргөн болсон л доо. Намайг Юмхүү овогт Даваасүрэнгийн Тод Ням гэдэг. Энэ жил 37 настай, эхнэр дөрвөн хүүхдийн хамт амьдардаг ийм залуу байна. Эмнэлгийн удирдлага, эрүүл мэндийн менежмент, тэр дунд эрүүл мэндийн бизнесийн удирдлагын ийм мэргэжилтэй. Монгол улсдаа эрүүл мэндийн салбартаа, за тэр дундаа хувийн хэвшлийн эрүүл мэндийн салбарт ажилладаг ийм залуу байгаамаа. Би бүгд найрамдах Солонгос улсад энэ мэргэжлээрээ сурч төгссөн. Тэгэхээр гадаадад сурч төгсөөд эх орондоо ажиллаж амьдарч байгаа залуучуудын төлөөлөл гэж ингэж өөрийгөө боддог. Солилцооны хөтөлбөрөөр ингээд Солонгос явах боломж олдлоо гээл. Тэгэл явна гэж зүтгээл яаж байгаа явъя гээл. Тэгэл зүтгээл явахад тухайн үед манай нэг багш надад хэлж ирсэн. Очоод ингээд чам шиг юм бие хаа сайтай залуучууд болвол тэнд нэг тийм манай усан онгоцны инженер бэлтгэдэг анги байдаг. Тэнд ороорой гэл намайг. Тэгээ очисон чинь ямар юмныхаа тийм байх вэ те. Тэгээ тэр худлаач байх вэ тийм анги үнэхээр байдаг юм байна. Тэгэхдээ тэр мөр нь мань мэт шиг тэр хэл ус мэдэхгүй гадаад оюутан ч авдаггүй юм байна те. Бүтэлгүй юм болж байгаа юм чинь. Нөгөө ангиа сонгоод би эмнэлгийн удирдлагын ангид орно гээд би чинь application бөглөөд өгчдөг байхгүй сургуультаа. Тэгсэн чинь сургууль захирлаас ярьж байна. Намайг ирж уулз гээд. Яваа очисон чинь намайг Тод Нямаа чамайг энэ сонгосон ангид орох боломжгүй гинэ. Гүү одоо яа би энд л ормоор байна яагаад гэсэн чинь за уучлаарай гадаад оюутнуудыг ер нь энэ эмнэлэг эрүүл мэндийн чиглэлийн ийм ангид бид нар авдаггүй юм аа. Яагаад вэ гэхээр нөгөө анагаахын чиглэлийн хичээл ном гэдэг чинь өөрөө ямар хүнд хэцүү тэ дандаа мэргэжлийн үг хэллэг орсон хичээл ном үзэн гадаад оюутан солонгос хэлээ чүү чай сураад явж байгаа оюутны хувьд тэр маш өндөр түвшний академик түвшний анагаахын үг хэллэг орсон тийм мэргэжлийн лекц сонсоод ойлгохгүй, сайн сурч чадахгүй, төгсөж чадахгүй. А тухайн үед одоо сайн мэдэхгүй тухайн үед намайг сурч байхад чинь нөгөө ингэдэг байсан. Нэг хичээл дээр уначихвал F үнэлгээ авчвал оюутных нь визийг сунгадаггүй байсан байхгүй. Ингээд хөөгдөөд явчихдаг. Тэгэхээр чи ингээд сургууль төгсөж чадахгүй ингээд хөөгдөөд явах магадлал өндөртэй болно. Чамайг элсүүлэх боломжгүй гэж. Тэгэхэд би төгсөөд яг энэ чиглэлээрээ усан шалгалтыг өгөөд тэнцээд Солонгос улсад эмнэлэг эрүүл мэндийн ажилтны улсын шалгалтанд тэнцсэн анхны гадаад хүн болж байгаа. Тэрүүгээр би их одоо маш их бахархдаг. А манай ээж аав хоёр эцэгээс бас олуулаа. Манай ээж чи одоо таван хүү төрүүлсэн одоо алдарт эх, дээрэс нь дархан бэр одоо ийм хүн байгаа. Тий. Тэгээд манай ээж өөрөө нэг олон хүүхэд төрүүлээд өсгсөн учраас яг энэ ээжүүд тулгамддаг асуудлыг шийдэх үүднээс бид бас ярилцаад ингээд тэр эх нарын совиллыг ингээд байгуулад ингээд явж ирсэн болвол өнөөдөр бидний энэ зогсож байгаа газар бол Тод H гээд бид Монголын анхны хүүхдийн өсөлтийн клиник эмнэлэг гэж нэрлэдэг энэ эмнэлэг дээр ирсэн байж байна. Хүүхдийн өсөлтийн клиник яг зөв мэдээж одоо өдөр тутмынхаа хүүхдүүдэд тулгардаг ханиад шуухнаа, тэгэл одоо гүйлгэлт, суулгалт тэгээл одоо хүүхдүүдийн энгийн одоо энэ амбулаторийн тусламж үйлчилгээ үзүүлнэ. А тэгэхдээ үүнээсээ хамгийн одоо манай нэг чухал нарийн мэрэгдсэн салбар болвол нь хүүхдийн өсөлтийн чиглэлийн, ялангуяа хүүхдийн өсөлтийн хоцрогдлыг арилгах, за хүүхдийг өндөр болгох чиглэлийн одоо цогц оношилгоонуудыг хийж оношилгооны хариун дээр тулгуурлаад одоо хүүхдийн өсөлтийг дэмжих эмийн бол эмийн бус тийм эмчилгээний хүнд хийдэг ийм эмнэлэг байгаамаа. Өсөлт гэдэг чинь өөрөө өсөлтийн даавар. За энэ бамбайн даавар гэх мэтийн дээрэс нь бэлгийн даавар гэх мэтийн энэ даавруудын үйл ажиллагаа салшгүй холбоотой. Тэгэхээр энэ эдгээр даавруудтай холбоотой янз бүрийн одоо синдромууд, гудамжлын гаралтай өвчлөлүүд бол бий. Өсөлтийн хоцрогдлыг үүсгэдэг ийм одоо өсөлтийн дааврын дутан бэрхшээл энэ тэр гэдэг юм уу тийм ийм өвчний гаралтайгаар одоо хүүхдүүд өсөлтийн хоцрогдол үүсэх асуудал байна. За тэгвэл энэ дээр тодорхой оношилгоо хийгээд шаардлагатай эмчилгээнүүдийг жишээ нь дааврын эмчилгээ,. Эмчилгээний дааврыг гаднаас нь тарьдаг дааврын эмчилгээ гэж би Монгол улсад 2018 оноос хойш манай эмнэлэг бас ингээд хийгээд явж байна. Гэтэл эдгээр ямар нэгэн өвчний шалтгаангүйгээр улмаас, тийм ээ, амьдралын буруу хэв маяг, саяны миний ярьсан нойр, стресс, дасгал хөдөлгөөн, шимт хичээлийн дутагдал, янз бүрийн зүйлээс болоод бас яг нь хүүхэд өөрөө хүрч өсөж чадахгүй байх боломжтой байсаар байтал бид нар 80 болох одоо боломжтой байсаар байтал одоо 70 болчихоор ч одоо харамсалтай биз дээ, тийм ээ. Одоо сүүлийн үед байгуулагдж байгаа, ялангуяа энэ хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар байгуулагдж байгаа сүүлийн үеийн эмнэлгүүд үнэхээр одоо энэ тоног төхөөрөмжийн хүчин чадал, за энэ тав тухтай үйлчлүүлэгчид ээлтэй аюулгүй орчныг бүрдүүлсэн байдал, тийм ээ, энэ талаар бол үнэхээр одоо бас ямар ч улсын хүмүүсийн өмнө очиод ингээд гадна зочид ирэхэд бол нүүр булаах зүйл. Жишээ манай эмнэлэг дээр Солонгос, Япон гаднаас хүмүүс ирээд л танилцахад хүү ямар гоё юм бэ одоо гээл, тийм ээ, яг л тэнд байдаг систем, тэнд байгаа одоо тог төхөөрөмж яг л бид ашиглаад явж л байгаа байхгүй. А зүгээр харамсалтай зүйл, нэг дутагдaltaй зүйл нь системийн хувьд, тийм ээ, нийт зохион байгуулалтын хувьд бол арай л нөгөө хуучин юунасаа салж чадахгүй ингээд алдаатай яваад байгаа зүйлүүд бол бий. Даатгал нь үйлчилдэггүй. Та мөнгөө өгөө гэдэг. Энэ чинь бол одоо өнгөрсөн манай нийгэм өнгөрсөн одоо 60 70 жилийн хугацааны доголдол. Нэг ёсондоо эрүүл мэндийн даатгалаар үзүүлж байгаа тусламж үйлчилгээний нөгөө хүртээмж цар хүрээ ийм бага. А үүнийг одоо ингээд өргөн болгох хэрэгтэй. Сонголттой. Хаан ч очсон бид эрүүл мэндийн даатгалаараа л үйлчилж болно, тийм ээ. Тэгэхээр ингэж энэ одоо хүртээмжийг нэмэгдүүлснээрээ энэ олон эмнэлгүүд чинь зах зээл дээр ижил гараанаас тэгш өрсөлдөх боломж олгодог.